За, Барсаа нааш хараарай. Юу хөшиглөө чи? Яг гарч ирчих хүйтэн шүү дээ. Хүйтэн байна те. За, хаа хүртэл гүйх юм хинэ? Ганц мод. Нэг талдаа хэд гинэ Барсаа? Нэг талдаа 2.2 юм байна. Тэгээ хоёр талдаа 4.1. 4.2 болж байгаа юм. А, хэд вэ? 4.4. Ер нь бол за нэг бохор 4.4, за цэвэр яг 4 км гэсэн үг юм. За. Тийм. Гэхдээ би буцахдаа яг цэвэр буцаад 2.2 км гүйнэ гэдэгтээ итгэлгүй л юм. Тэгээ чи уг нь өмнө нь гүйсэн шүү дээ. Яг бүтэн үү? Тийм. Тийм үү? Тэгсэн юм уу? Нэг гүйсэн ч юм шиг санагдаад байх юм. За, одоо л харъя тий. Гоё харагдчих. Вау. Харин тийм. Кино. Оо, ямар гоё гарч юм бэ тий. Гоё гарч шүү дээ. Бэлэгтэй онгоцоо бас барьцаа. За. За, хаанаас эхлэх юм аа? Энэ хавьяас эхлэх. Ер нь нэг тоглоомын талбайгийн урд талаас л эхэлчих гээд байгаа тий. Аймар хүн биш үү гэж жишээ. Харин тийм ээ. Энэ зүгээр яг энэ зам дээрээ л 90 очи 90 очи гүйгээд байд юм уу хүмүүс. Аа. Над чиг цаашаа гүйдэг. Цаашаа гүйдэг аягүй цөөхөн юм. Би Барсааг дуу тавьж ийн гэхээр тавихаар нь өөртөө сонсдоо тавьж байгаа юм баг гэсэн чи. Бэлтийн дуу тавьсан. Нөгөөх нь дуулаад. За, бид гурав ганц модон дээр ирж байна. Энэ. Энийг тойроод буцаал юм да. Бэлэгтийн скутерыг барьчих. Бэлэгтийг жоохон гүйлгэж. Гүүгээрээ Бэлэгтэй. Бэлэгтэй гүүгээрээ миний ко. Хүү залхуураад байна. За, нэг талдаа уншиж амжилттай гүйц. За, окей. Яа, гадаа ийм гоё шүү дээ. Ямар гоё юм бэ? Энэ гүнгээ бичлэг хийж байгаа болохоор угаасаа яалчгүй хөдөлгөөнтэй байгаа шүү. Хоёр одоо орж байгаа. Бид гурав ямар ч байсан 4.4 км-ээ дуусгалаа. Бид хоёрыг сая Барсаа амьсгалын дасгал хий гэсэн чинь буруу хийгээд байна. Маа уцаа гинэ. Тэгээ өөрөө бичлэг бичээсэн байх маа. Бичээгүй байна. Бичлэгээ чигээгүй тий. Тийм. Уул нь дуусгахдаа яг биччихсэн чинь дараагүй байсан байна. Яасан бэ? Яасан бэ? Хүү долооч яасан бэ?